Орхо дарга. Та ч ажилласаа 5 цаг хоцорчтой. Харин дарга. Сая 2 давхраа санаад нуруу бүрний өвчтөг чийлхүү. Явж ятан байж ирлээ. Ээ. 2 давхраа сонход 5 цаг унжинтэй. Хаалга гадналаас нь татаад гарчих уу? Дарга би олон хүүхдийн эцэг та намайг халж байгаа юм уу? Чамайг халсан биш ээ. Чиний өвчин халж байна. Цаан чин ойн өхгөө чидэд наалт гарчихжээ. Байгалийн цэвэр бүтээгдэхүүн ойн өх шидэд наалтыг танилцуулж байна. Монголчуудаа та бүхэн өвчнөө намдаах гээд хэрэгтэй хэрэггүй наалт авч хуучин өвчнөө сэдрэчдэг шүү дээ. Яг одооноос эхлээд хуурамч наалтнаас ордоос хатгалцгаая. Ойн өхийг хөл, гар, нуруусээр хөлийн уландаа хүртэл нааж эхэлцгээе. Эрүүл мэндэд анхаардаг эрхэм монгол хүн та ойн өхт наалтыг аваад хэрэглээрэй. Өндөр настай үе мөчний өвчтөд та чиглэж болно. Ажлын стресст орсон альжаа ядаргаагаа тайлах гэж байгаа хүн болгон зориулж байна. Ойн өхт наалтыг санал болгож байна. Аваад хэрэглэцгээе. Манай хаяг Ердөө амхан Сүхбаатар дүүргийн өвдөс харсан цэцэгүн сургуулийн байр. Ойн өх шидэт наалтын утас 8883 4433 8883 4433.